Дада уран сайхны кинон дээр болохоор би Балкан гэдэг дүр дээр ажилласан. Тэгээ тэр дүр маань болохоор найруулагчаас өгсөн ерөөсө хамгийн жоохон хүнд даалгавар нь гэхэлэр за чи энийг энэ дүр дээр монголоор ярихгүй ээ. Манай их нар бас надад данханд бас нэг жоохон дургуй байсан баха. Би ч өөрөө бас нэг жоохон болж өтөхгүй талтай нэг жоохон сахилахгүй маркийн хүн байсан болохоор тулах цэг минь болж өндийхэд минь тусалдагт баярлаа. Хандаа хайртай шүүл гэж хэлээ та. Сайн байцгаана уу? Намаг Сүхбаатарын одоо ир гэдэг. Тэгээ би Сэлэнг аймгийн Мандалсан буюу одоо хүмүүсийн мэддэгэр Зүүн Хараа хотод 3-р 10 жилиг 2005 онд төгссөн. Тэгээд тэрний хаар дээрээс нь кино урлагийн дээд сургуульд 2008 онд ардын жүжигчин Хөдөлмөрийн Баатар Цэрэндөө багшийн удирдлагын дор шав болж ороод тэгээд 12 онд тайз дэлгэцийн жүжигчин мэрэгчлэр кино урлагийн дээд сургуулийг төгссөн юм байна. Тэгээд тэрнээс хойш телевизүүдээр ажиллаж байгаад Эдик Продакшн 18 оноос анх байгуулагдахад нь нийлж ажиллаад одоо ингээд 5 жил одоо бараг 6 дахь жилийг ардаа орхиод ингээд явж байгаа юм байна. Манай гэр бүлийн хүн болохоор бас адилхан юм урлагийн мэрэгчлэлтэй дун найруулагч мэрэгчлэлтэй хүн байдаг. Тэгээ сая киноны зураг авалтын натурын зураг авалттай байх үе дээр амарцсан. Тэгээд манай киноны натурын зураг авалт натур дээр зураг авалт үеэр байхад манай кино группээс хоёр хүний гэргийн ангиж амарцсан байгаа. Тэгээд манай Төмөр Баатар гэдэг ах гэдэг чтэй жүжигчин тэр маань охинтой болсон. Би харин хүүтэй болсон. Тэгээд бас энэ дайлмд нь хандаа баярлаа гэдэл чия. Одоо хэцүүх нь одоо хэцүү гэж хэлэхгүй тэр одоо хамгийн жаргалтай л үе байдаг юм байна. За яг эхэндээ болохоор нэг тиймэрхүү нялх хөхт мөхтэй гэж одоо шүнээрээ босох мосох тиймэрхүү юмнаас айгүй холдсон байсан болохоор яг нэг ядрах гад байдаг болсон мэл. Эхнэрээсээ урдж л одоо бүхий юмчих гал ядраад л шин. Тэгэхээр эмэгтэй хүмүүс их ядардаг байх. Тэгээ хамгийн сайхан зүйлүүдийн л нэг байдаг юм шиг санагдаж байгаа надаа. Тэгээд би бас өөрөө тэрэндээ ингэж одоо дурлж их юм уу те одоо хүүхдээ хамгийн анх инээхтэн дэрэгдэн бай те үйл одоо ингэ шүн үйлхэт нь бас би эхнэрийнээ бас нэг жоохон амраагаад өөрөө босоод нэг ядаж нэг шөндөө нэг удаад нь ч юм уу босоод эхнэрийнхээ нурууг нь амраагаад өөрөө бас босоод нэг үгээд нэг хэсэг тэмрээд байчий гэсэн үднээс бас хамтлагаасаа нэг аавын 7 хоног гэж авдаг шүү дээ байгууллагууд чинь те тэгээд хамтлагийнхаа захиралтай яриад хамтлагийнхантайгаа ярилцж хагаад 7 хоногийн чөлөө авсан. Тэр маань одоо бараг ингээд үргэлжлээ 70 хоног болчих шиг байна. Тэгээ яг хүүхдтэйгээ одоо хүүхдтэйгээ хамт гэртээ байх сайхан байгаа. Тэгээд ер нь болж игэл бас одоо ингээд ялах нойт хүүхд бүр баг байгаа дээр нь хамтдаа ингээд одоо анх мөлөх тэр болгоны харахын тулд л одоо миний зориг л тэр л байсан л да. Яг дэрэгдэн байж байгаад одоо яад гин бэ те хүүхд ингээд өдөр өдөрт л юм сурдаг юм билээ хүүхд хамгийн сайхан. Хамгийн гоё нь. Тэгэл ял нэг өөрөө ажилла тараад ирэх чинь нэг зүйл сурцсан те. Энийгээ сурцсан. Хутлаа ойлгнаал нэг тийм байсан. Тэр бүх зүйлүүд нь надад сайхан байгаа. За тэг. Тинчээс нэрээ бас би өмнөний юу нэр ярьж байгааг юм. Тэг хандаа зөрүүлээд хэлэхэд бол одоо унсан ч те унсан алдсан унсан тэр болгон дээр миний дэргэд байж тулах цэг мэн байдагт тулах цэг мэн болж өндийхэд мэн тусалдагт баярлаа. Хандаа хайртай шүүл гэж хэлээ та. Хоёр нэг кино урлагийн дээд сургуульд ажиллах нэг үед сурдаг байсан. Тэгээд яг ингээ танилуд байдаг вэ? Танилуд л байсан л та найз нөхдүүд. Тэгж явж байгаа л тэгээд сүулдэ амьдралаа олбсон та. Манай их нар бас надад данханд бас нэг жоохон дургу байсан баха. Би ч өөрөө бас нэг жоохон болж өтөхгүй талтай нэг жоохон сахилахгүй маркийн хүн байсан болохоор. Бид хоёр чиг эрсрэг тесрэг гэх юм уу? Тим хүмүүс штэ. Тэгээд одоо нэг сайн муу нээлж саван дүрдэг орчлон гэдэг шиг л явдаг юм болов. Тэгээд бас нэг юм хэлхэн зүйтэй болоо гэж бодож байна. Би бас өмнө нь бас нэг хүүтэй. Тэгээ миний хүүг Соёмб гэдэг. Тэгээ тэр хүн маань болохоор одоо Сэлэнг аймагт
Сүхбаатар хотод ээжтэйгээ хамт сураад сургуультай сураад ингээд аж төрөөд амьдраад сайхан явж байгаа. Сайхан том болсон залуу би. Тэгээд хүүдээч гэсэн хайртай шүү. Миний хүүд бол буруу байхгүй. Ягаад гэвэл ээж бит хоёр нь хоорондоо залуу хүүхдүүд байсан. Хоёр талаас одоо ингээд нэг би ч өөр айлын баг ирэх таних хүүхэд. Тэр эмэгтэй маань ч гэсэн адилхан тийм айлын баг охин байсан. Тэгээд хоёр талаас нийлсэн нэг юм зан аран шин тохирсонгүй. Тэгээд хоёр тийшээ болсон нэг тийм зүйл байдаг. Яг зүгээр нэг хүмүүс одоо ир анхудаага хүүхдтэй болж байгаа юм байна гэдгийг буруу ойлгочихоо гэснээс л энийг хэлсэн зүйтэй болов. Ээж, хувь тоглоогаа би өөрөө зохиомоор байна. Эд продакшнд Эд продакшны 5 захирал байдаг гэж ярьдаг. Манай ерөнхий захирал маань л өөрөө энийг их ярьдаг л да. Би ч одоо тэрийг нэг айхтар ярьдаг. Манай найруулагч бас ер нь их ярьдаг. Бид нар чи ингээл яг тавуулах байдаг. Тэгээд ерөнхий захирал найруулагч захирал гээл. Тэгэл аж ахуй албаны захирал, жүжигчид хариуцсан захирал мэхэрэл гээл. Яг зүгээр ингээд тоглоом нэргээ болгоод ярьдаг. Тэгээд намайг болохоор нэг жүжигчид хариуцсан захирал гэж ярьдаг байхгүй юу? Тэгээд бас нэрээ одоо ингээд дамжуулаад хэлэхэд би бас өмнө хамтлагийнхандаа ч бас хэлж байгаагүй юм байна. Тэгээд 18 оноос хойш хэдийгээр Ethic Production гэж байгуулагдаж яг нэг байгуулгын нэг тамганы дор харьяалагдаж явж байгаа ч гэсэн бид нар бол бүр ингээд анх найзалж нөхрөлж үерхэж эхэлсэн хугацаа болохоор бас аюу олон жил болцсон байхгүй. Одоо бид чинь 8 оноос хойшоо одоо 24 он гээд бараг 25 он гарах гэж байна. 24 он гээд тооцоход 16 жил болсон байна тийм ээ. Тэгээ 16 жилийн хугацаанд бие биенийхээ сайн мууг мэдж хоолтойд нь хоолтой, хоолгүй үедээ хоолгүй, хамтдаа хувааж идэж тээ хувааж өмсөж ингэж явж байгаа нийт кино урлагийн дэд сургуулийг төгссөн ах дүү нартаа тэр дундаа хамтлагийнхандаа баярлаа, хайртай шүү. Цаашдынх нь ажил амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд хамтдаа улам дээш ямацх болноо. Өсөж өндөх цагтаа хамт байсан юм чи үргэлжтэй ч гэсэн хамт байна гэж хэлээ та. Аста яргалтай инхэ тунх эрүүл сарвал амьдрал гэж бодож байгаа бол миний үгийг таг. За мэдээж одоо ингээл хийж байгаа уран бүтээл болгон маань ахиц дэвшилтэй байжиж бид нөөсдөө жаргалтай байна. Үзэж байгаа хүмүүс ч гэсэндээ тэр уран бүтээлээс минь кап авах гэж бодож байна. Тэр утгаараа би одоо нээлттэй хийж байгаа даада уран сайхны киногоо онцлжилмээр байна л да. Тэгээ энэ хэцүү гэхээсээ гадна жоохон хариуцлагатай ройл ногцсон надаа. Тэр нь болохоор одоо нөө эсрэг талын дүрийг ер нь би ихвчлээ эсрэг талын дүр дээр л тоглодог л да. Яг царай дэсээ удалаар омьёт тогломорч юм шигтэй зах худлаа шүү. Тэгээд ер нь ихвчлийн дандаа эсрэг талд нь тоглодог. Тэгээд энэ удаагийн кинонд даада уран сайхны кинон дээр болохоор би Балкан гэдэг дүр дээр ажилласан. Тэгээд тэр дүр маань болохоор найруулагчаас өгсөн ерөөсө хамгийн жоохон хүнд даалгавар нь гэхэлэр за чи энийг энэ дүр дээр монголоор ярихгүй ээ. За бүрээ дээр ярнаа. Бүрээ дээр ярихдаа чи одоо ингэдэг нэг юм бүрээд юм шиг биш те. Яг л бүрээд хүн шиг. Яг цэвэр бүрээ дээр ярнаа гэж өгсөн нэг одоо найруулагч өгсөн даалгавар л жоохон ажиллагаатай хэцүү биш, хүнд биш. Ажиллагаатай жоохон чадвар шаардсан темирхүү байсан. Тэгээд нүг өөр хэлээр ингээд нэгдийн нөө жоохон ойрлцоо зарим үгнүүд нь ойрлцоо хэрнэ. Нүг давхар үгээ бодоод юм гэхээр би анхудаага тэгж байгаа бас залуу жүжигч юм болохоор бас туршлахгүй байсан байх л та. Үгэндээ жоохон орооцолтоод нүг хийгч байгаа үйлдэл мүйлс нүг дотоо тээш мэш мэ жоохон зөрчих гээд байсан. Тэрэл жоохон айцтай байсан та. Даада уран сайхны кино маань одоо Даада уран сайхны кино маань одоо 2024 оны 10 дугаар сарын 18-нд орон дээр нээлттэйгээд гарч эхлэх гэж байна. Тэгээд уран энэхүү уран бүтээлэрээ үзэгчдэд дамжуулж хэлэх гэсэн санаа хэм болвол
одоо хүн буруу зүйл хийвэл одоо нөгөө карма гэж ярьдаг шүү дээ, тэ? Буруу зүйл хийх юм бол тэр нь чам дээр заавал ирнэ. Ирэх хэрэгтэй, жижигээр ирэхгүй ээ, тэ? Заавал ямарваа нэгэн байдлаар тэрийг нь угалж чамаас авнаа. Тэгээд бас одоо залуучуудын хайр дурлал гэж ямар нандин байх ёстой юм бэ? Эцэгхийн хайр дурлал ямар байх ёстой юм бэ? Тэ ямар байдгийм бэ? Чамайг яаж хайрладгийм бэ? Тэгээ бас ажил мэрэгжил одоо ажил мэрэгжилтэй хүн амьдрал хоёрыг одоо яаж салгаж одоо ингэж ажиллаа хийж амьдралаа зохицуулж явуулдгийм бэ? Эцсийн бүлэгтээ тэрнээсээ болж юу хожиж байгаа юм бэ? Юуг алдчих байгаа юм бэ? Гэдэг талаар өгүүлэх болно. Эрүүл сарвал амьдрал яа гэж бодож байгаа бол миний үгийг таг.